За би энэ зөрчлийн үйлд нэмэлт өөрчлөлт оруулах тухай нь хотоос оруулж ирсэн энэ нийслэлийн эрх зүйн байдлын тухай хувилбар гээд энийг бол бас зөвхөн зарчмын хувьд бол дэмжиж байгаа зөвхөн оруулж ирсэн хэрэгжүүлэх арга замын ус нэг засаж байгаа дахиад нэг өөрөөр оруулж ирэхгүй ирүүл яадгийн тэггүй л одоо энэ нийслэлийн бас нэг зовлон л доо яг үндэ бол төвлөрөл бий болоод хөдөө гадаанаас ингээд олон хүмүүс нүүж ирээд тэг хүмүүс нь хотчих гэдэг юм руугаа явж байгаа энэ цаг үед бол бид нар энэ эдийн засгийн механизмаар л зохицуулахаас өөрөөр ямар ч арга байхгүй шүү дээ. Одоо бол хүмүүсийн одоо энэ сошиалор явж байгаа хумсар энэ бүх байдлыг ингээд ажиглаж яхад бол бүр арай л одоо байх шиг байна. Тийм учраас ер нь иймэрхүү одоо зөрчлийн боломжийг нь бий болгож өгөхгүй бол одоо Батлуул дарганы хэлээд байгаа үнэлэлтэд мод хугалах хин одоо дуртай нь дуртай газараа хэлэхгүй нуужгаад шүн орой байшин барьчдаг тэгээ очоо нураа нэхлэр хувийн өмчгөө байлдаад байдаг тэгээ нэг хамгаалтын албагээд одоо ингээ бүур дээрлэх хүлцлийн зурагтаар одоо мэдээллийн хэрэгслэр гарч байгаа энэ харахад бол үнэхээр одоо төр ямар ч одоо тийм хүчгүй арай л дэндүү болцсон юм бэл. Тэгээ чин одоо энэ Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа компаниуч гэсэн ялгаагүй энэ өөрийнхөө ойр хавийн 50 метр газрыг цэвэрлчих гэм сэтгэл байхгүй л торгол хэрэгтэй. Тэгтээ тэргүй эн чин юу хууль эрх зүйн өндөр хөгжсөн газруудад бол тэр байгууллагын төрийн байгууллагч вэ хувийн байгууллагч үүдэн дээр нь халтраад унахад бол тэгэл даатгалын тэр газар л хариуцдаг шүү дээ. Тэгэхээр зэрэг цаашдаа бол энэ энийг жоохон тийм торгуул санкцийн одоо торгуул янз бүрийн болгонч хотоос нэлийн боломжийн эрх мэдэлтэй болохгүй бол ингээд ийм байдлаар бол ингцэгцэнд нь оруулна гэж бол байхгүй. Тэгэхээр энэ зөрчлийн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн бас арга замын жоохон өөр хувилбарын жоохон айтайхан болгоод хэрэгжүүлэх субъектүүдийн нэмж оруулаад энийг бол баталж өгөх зүйл гэж би бол бодож байна. Нэгдүгээр, хоёрдугаар нь энэ нийслэлийн засаг даргаас нэг тодруулах гэсэн энэ дагуул хот байгуулах асуудал одоо ямар шатанд яваа юм бэ? Одоо тэр хөшөктийн өндийн онгоцны буудал гээд нэг цулгуй ганц л онгоцны буудал байдаг. Тэгээ одоо бушуухан шиг тэнд төвлөрөл бий болгохын тулд нийслэлээс ер нь арга хэмжээ авж байгаа юм би юу? Тэнд одоо хүмүүс очи амьдрна гээд байгаа. Амьдрах байшин байхгүй. Хүмүүс очиод амьдрахлаар цэцэрлэг сургуул цагдаа дэлгүүр хоршоо гээд ингээ үйлчлэгээний байгууллагууд хэрэг болно. Энэн дээр ер нь одоо хот яг юу бодож байгаа юм бэ? Тэгвэл наадах одоо энэ онсны хөдөлчүүд ингээд 90 онд ингээ багтаад ашиглалтанд орлоо шүү дээ. Тэгээ тэр рүү ингээ бүгдээрээ хотоосоо машинтаа дахиад ажил хийж байгаа ч машин хотоосоо дахиад үйлчлүүлэх гэж байгаа ч хотоосоо дахиад байх юм уу? Тэгэхээр ямар ч нэг ойлгомжгүй л тийм л нэг юм байна лээ. Тэгээ баахан мөнгө оруулсан. Тэгээ Монгол талаас бас энэ ялангуяа нийслэл энийг дагуул хот болох ер нь жоо хурдан хөдлөл одоо боломж олцсон ямар байд юм бэ? Энийг нэг хэлж өгнө үү гэж бод. За нэгдүгээр микрофон Батлуул дарга. Энэ Улаанбаатар хотод дагуул хоттой байлгах эрх зүйн бол тодорхой заалтууд бол байгаа. Тэгээ манай Улаанбаатар хотын хувьд бол бид нар дагуул болон хаяа хотуудын ерөнхий төлөвлөгөө хийгээд явж байгаа. Жишээлбэл бол таны сайн ярьж байгаа Арис Сити, тэгээ 100 мод Сити, Манчестер Сити, тэгээ Налах Багнуур энэ бол манай нийслэл хотын дагуул хот болж хөгжихөөр ерөнхий төлөвлөгөөнд орцсон явж байгаа. А ер нь бол Улаанбаатар хотын одоо энэ дөрвөн уулын дундаа бол цаашаа тэлэх болцоог болцсон байгаа. Агаар хөрсний бохирд бол за тэгээд бусад бүх талаасаа бол тийм учраас бидний Улаанбаатар хотын хувьд бол улаан шугам татцсан. Энэс цаашаа бас сууршлын бүс байхгүй. Гэхдээ улаан шугам татцсан одоо газар олголтууд бол хүн энэ улаан шугам дотор хологдож байгаа. Энэ шугамын гадна буух юм бол нийслэл хотын зүгээс сахилгаан уус бусад ямар хангах болцоогүй гэсэн ийм тогтоол шийдвэр сахимжинд гарцсан байгаа. А бид нар бол жишээлбэл бол хүүхэд насан туршид одоо нэг айл хүүхэдтэй хашааны газар авъя гэх юм бол дагуул хотод болох баг хангай налах баг нуур дүрхтэл газар олох жишээтэй
ингэж явагдаж байгаа юм аа. За Арисити-ийн хувьд бол Арисити хавийн газрыг бол 100 мянган хүнтэй хот байгуулахад төлөвлөлөө засгийн газрын тогтоолоор уцгаа хэрэгцээнд авахар тогтоол нэмэн гарцсан байж байгаа. За тэр газрыг ингээд авцсан Төв аймгийн Сэргэлэн суммаас олголт хийцэн гээд урд нь олголт хийцэн гээд шүүхтэр мөлий маргаантай юмуд байд юм байлаа. А тэр нь бол шүүгэн шатанд авал шийдэгдэх бах. Манай Улаанбаатар хотын зүгээс нодлон 2017 оны төсөвдөр 680 орчим сая төгрөгөөр энэ Арисити-ийн ерөнхий төлөвлөгөөг нь бол хийж байгаа. Одоо бараг дууссан байгаа. Тэгээд энэ төлөвлөлтийн дагуу бол энэ дээр бол 100 мянган хүнтэй хот төлөвлөлт хийгдээд хот баригдахаар бол төлөвлөгдсөн байж байгаа. Хоёрдугаарт Инчон хот яг Инчон буудлын хажууд Инчон хотыг байгуулсан тэр судалгааны групп нь бас Улаанбаатар хоттой ярьж уулсан, барилгын хамт ярьж уулсан. Тэгээд энэ хүмүүс бол энэ Арисити-г яг нэг амьд хот байх. Жилмэлтэнд ажлын байртай, хүн амьдрах болцоотой, бусад тийм байх одоо төлөвлөлтийн хийж өгье гэсэн байдлаар өдөрт бол анхны яриа хэлцээгээ явсан байгаа. Тэгээд энэ ажил бол ингээд үргэлжлэн явагдах. Танцсан хот биш, энэ барилга хот байгуулалт юм, зам тээврийн юм, гурулаа хамтарч хийж хийх хэрэгтэй ажлууд бол байгаа. За одоо бол энэ намар 11 сар гэдэг бол хурдны замын ашиглалтанд орчихоор төлөвлөж байгаа. Тэгээд бол бодлогын ашиглалтанд орох байна.